За бүгдээр сайн байцгаана уу? Энэ өдөр мэнд хүргэе. Өнөөдөр 7 сарын 1 миний төрсөн өдөр болж байгаа. За тэгээд би өнөөдөр кино үзэх гээд тэгээд одоо энд ингэ сууж ин тэгсэн чинь гав ганцаархны энэ зааланд ингэ гав ганцаараа сууж үзт юм байна энэ амьдралдаа. Тэгээд ер нь сая нүдний бол сая нэггүй тэр сандлаас сая босоод ирэх юм сая хальт харах юм. Ямар ёо жоох эвгүй юу. Гэхдээ би яг аимшиг кино нэг үздэггүүлтэй хүн юмнаас сүнснээс байхгүй гэхдээ нүдний болон цаг тийм харагдлаа. За тэр жаах. За тэгээд одоо ингэ попкорн авсан тэгээд нэг ундаа авсан тэгээд гав ганцаархнаа би одоо кино үзэхээ сууж байна. Би энэ өнөөдөр би дахиад ганцаараа өдөр тэмдэглэж байгаа. За тэгээд өмнө жил бас ганцаараа тэмдэглэсэн. Ганцаараа өмнө жил юу байсан бэ гэхээр парк орсон. Тэгээд парк ороод 3 тоглоом 2 тоглоом тоглоод бичлэг хийсэн байгаа. За тэгээд энэ жил болохоор паркийн таслараа авсан ч гэсэн тэгээд дараа тоглолт юм гэж бодоод тэгээд ер нь дараа тоглох үгүйг сайн мэдэхгүй байна. Нэггүй өдөрт парк тэгээд таслбар авсан өдрөө зөвхөн тоглолтондох эрэхтэй гэж надад хэлсэн. Гэхдээ юу ч болж магадгүй. За тэгээд өнөөдөртөө бол ингээд киног үзэх гээд одоо ингээд сууж Backrooms гэх кино үзэн. За тэгээд Backrooms-ийн талаар тэгээд үзээд ерөөхдөө бол ямар кино гэдэг нь би ерөөхдөө гадарлаж байгаа. Backrooms type-ны талаар би ерөөхдөө аягүй их гоё сонирхдаг тийм төрлийн юм. За тэгээд ганцаархнаа ингээд байж л та яасан юу би одоо би нөрсөн ч тамаа хийц сонсохгүй гэж боддоо. Эмэр нөө. Ихтэй зүгээр хүмүүс орж ирэх байхгүй. Одоо 4:20-с кино эхэлнэ. Тэгсэн чинь үгүй 9 цаг 10 хэдэн минут болж байна. За тэгээд кино бол 9:20-с эхлэх ёстой. Тэгсэн чинь 9:20 болохоос өмнө жоохон хүмүүс ирээд байдаг үсттэй. Би арай ганцаар кино үзэж юм шиг үсттэй. Guys. Гүү те. Ядаж ганц хоёр хүн ингэ танилаа орж ирж болно үсттэй. Тэ? За тэгээд байж л дөө тэгэхэд. За хүн орж ирэх юм шиг баярлаа. За hi guys тэгээд киногоо үзэж гараад ирлээ. Сая танхимд бол 8 хүн үзсэн. За тэгээд 8 хүнээс 2 охин цуг явж исэн. Тэгээд нэг эрэхтэй нэг эмэгтэй цуг явж исэн. За тэгээд 3 эрэхтэй цуг явж исэн. Тэгээд нэг эрэхтэй нь би байлаа. Тэгээд яасан байх нь 5 эрэхтэй 3 охин үзчихлээ. За тэгээд ерөнхийдөө бол киноны юу гэж ярих юм бол киногоо би анх үзэж байхдаа жоо харамсах байх гэж бодсон. За тэгээд харамсаагүй. Тэгээд амар гоё сонин яг өөрийгөө сонирхдаг зүйлээ үзсэн чинь нэг амар гоё санагдлаа. Тэгээд яг сайн ойлгоогүй ч гэсэн яг ингээд дундуур нь ChatGPT-ээс чатлж байгаад ингээд ойлгохыг хичээсэн. Тэгээд ойлгосноор бол за спойлж байгаа. Тийм болохоор тэгээд спойл болмаргүй л. За угаасаа одоо тэгээд за спойлт нүгөөсаа. Тэгээд ойлгомжтой шүү дээ. За тэгэхээр миний хувьд ойлгосноор бол энэ кино ингээд одоо чинь одоо амар эвдэрлээ тийм үү? Одоо чи найзуудтай байлаа гэж бодъё л доо. За тэгээ найзуудтайгаа ингээд би эвдэрлээ. Эвдрээд хагаралтаад эсвэл зүгээр л найзгүй байж чаддгүй юм зөө би. Тэгэл би тэр Backroom руу орох юм бол маш хурдан үхнэ. Зүгээр л ингээд хүмүүс Backrooms одоо зүгээр хүмүүст яг ингээд адилхан харьцаад байдаггүй юм байна. Эсвэл бүгдийн шууд залаад те эсвэл ингээд зүгээр л бүгдийн шууд алахгүй зүгээр ингээд зарминаас те ингээд зарим нь ингээд ямар хүмүүс вэ гэдгээс шалтгаалаад яах хийх. За мэдхгүй зүгээр л авирсан тайлбарлах боломжгүй. Зүгээр л ингээд те одоо жишээ нь айгүй гүн тийм бодолтой хүмүүнийг бол одоо гүн маш их зүйлийг бодож явдаг хүнийг бол ингээд жоо удаан амьдруулж байгаа те өөрсдөө ингээд асах ч юм уу эсвэл ингээд өөрийнх нь ингээд муу хувилбар ч юм мангас хувилбарыг ингээд бүтээг аждаг л юм шиг санагдлаа. За тэгээд өөр ч юмгүй дээ. Яник тийм хүн да. Тэгээд Тэнгистер киног үзлээ. За тэгээд одоо шөнийн 11 цаг болж байна. За тэгээд харин да алхаад харьдаг байх та хөргий. Юу би сая ихтэй яг киногоо киноноос гарч ирсэн чи бүр тэр Тэнгис кино театр бүр тэр чигт ямар ч хөнгө зөө. Тэгэд ингээд нэг тийш яваад ингээд яг ингээд юу баруун хаалгаар нь гарах гэсэн чи түгжээ те. Тэгээ би бүр яга тэг урд хаалгаар гарах гэсэн чи харуул нь болохоор түгжсэн байсан. Тэгээд ашгүй нэг ахыг дагаад гараад ирлээ. За тэгээд нэг тийм хүн энэ. Тэгээ яг ингээд Backrooms-ийг ингээд орох гэдэг юм шиг амар эвгүй хөнгөө газар яагаад заа. Яг Backroom үзнэ дээр яг тийм байр нөхцөлд орохоор ч эвгүй байдгийг биш шүү дээ. Гинт гэдэг амар эвгүй. Backrooms орох гэж байгаа юм шиг санагдаад. Нэг хаалга руу явбал те шүү Backrooms эсвэл ингээд кинотод театр төгжигдэж байгаа юмсаа санагдлаа ёо. За нэг тийм үргэнд тэгээ киног үзчихлээ. Тэгээд энэ өдрийг газараа тэмдэглэлээ.
2 дахь удаага. Уг нь бол энэ жилийн төрс өдөр маш гоё чухал хамгийн гоё баяр байх ёстой байсан минь хувьд. Тэгээ дараа жил нь хамаагүй, тэрний дараа жил нь хамаагүй зүгээр л энэ жил их гоё байх ёстой байсан. Өмнө жил бол хамаагүй шүү дээ, тий. Өмнө жил бол надад бас хамаагүй байсан. Ширээ засахгүй эсвэл зүгээр ингээд ганцаараа тэмдэглэсэн ч явах байсан. Гэтэ зүгээр л энэ жилийг би амар гоё тэмдэглэх байсан чи. Чадсангүй дээ. Гэтэ зүгээр. Хэдэн нэг өдөр миний төрсөн өдрийг гоё тэмдэглэж өгөх тийм найзууд тай болох юм билүү. Тэр өдөр би энэ өдрийг би санаад тэгээд зүгээр би ингээд ер нь ирээдүйн найзуудаа гэж хэлэхэд би их ганцаардж байна. Тэгээд зүгээр л би найзууд толгой маш их хүсэж байгаа. Хэрвээ тэр найзууд маань ирээдүйн найзууд маань нэмжлэгийг үзчихвэл та нар бол би та нартай найзлаа маш их баярлаж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Би бол та нарыг мэдгүй. Гэхдээ чи энэ бичлэгийг найзгаа бичлэг үзэж байгаа гэж бодох юм бол чи бол хамгийн миний хувьд маш онцгой хүн. Миний хайжсэн хүн байж тараа. Зүгээр л амар гоё. Vibe нийлждэг, type нийлждэг тий. Нэг тиймэрхүү л нэг энгийн гоё найз нөхөрлөл хүсэж байгаа. Нэх ямар нэгнийгаа нууцаар ингээ үгүй ядаад дэж эсвэл ингээ тий. Сонирхол нэг ч юм уу заа мэдгүй зүгээр яг юу л гэж байгаагаа ч ойлгох марчлаа. За тэгээд юм байна. Шөнөөрөө сайхан байна. Зуныөрөө сайхан байна. Миний хүсдэг өрөө байна. Thank you. Тэгээд энэ үргэлжлүүлсэнд баярлалаа. Тэгээд өнөөдөр чи найзтай бол найзтай үнэхээр хайртай шүү гэж хэлээрээ. Тэгээд баярлалаа гэж хэлээрээ. Чи найзтай байгаадаа маш их баярлах хэрэгтэй. За тэгээд имжлэгээ дуусгах баяртай.